Claramente. Claramente. Миний дуу сонсогдож байна уу? Хэлээд өгөөрэй хүмүүсээ. Миний дуу сонсогдож байна уу? Хэлээд өгөөрэй хүмүүсээ. Араминд ойрт лай хийгээгүй жаахан ичин гүрээд байна. Араминд ойрт лай хийгээгүй жаахан ичин гүрээд байна. Замын голгоч тэгээ эхэлч. Бараг юу ярих чагааг мэдчихэж байгаа хөө тэ. Лайва шеэрлж. Орой минь сайхан намар цацгааж байна уу? Сайхан урт намар олж байна. Гадаа гоё. Дулаахан энэ жил их урт намар, сайхан урт намар олж байна аа, тийм ээ. Сайхан юм ярьж эхлэе та. За, мянга олчлоо. Миний дуу гайгүй сонсогдож байна уу манайхаа? За, өнөөдөр бол нөгөө цахим сүлжээ болон хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр ерөнхийдөө энэ сэтгүүлчид шүүхээс өмнө одоо энэ хүмүүсийг яллаад байна. Эдгээр хүмүүсийн гин буруутайг нь бол сэтгүүлчид тогтоохгүй. Энэ нь бол хүний эрхийн зөрчил байна гэд тодорхой зүйлүүдийг ярьж бас одоо шүүмж өрнүүлчихин. Гэхдээ энэ шүүмжлэлд бол миний зүгээс бол ямар нэгэн байдлаар одоо ингээл дургуцаал, уурлаал, бухимдаал байгаа юм байхгүй. Мэдээж одоо ажил хийж байгаа юм чинь алдаа өнөөтэй л явж байна. А бусдаас бол шүүмжийн үгийг л сонсноо. За, ямар учиртай ийм зүйл болсон бэ гэхээр зэрэг одоо та нарт харуулъя л да. Миний санджаагаар бол игүүр сайт дээр харагдчихсан, ICMN гэсэн сайт дээр харагдчихсан. Ямар учиртай мэдээвэ гэхээр зэрэг энэ ихсэг хүмүүс мөрийдөө тоглоом тоглоцоод баригджээ. За, тэр газраас нь бол масруулах төрлийн бодис илэрсэн байна гэд ийм гарчиг сонсоод энэ мэдээг тодруулаарэ гэд. Тэгээ манай сэтгүүлч мэдтмээ өчигдөр ийм мэдээл гаргасан юм. Одоо энэ та нарт харагдаж байна уу? Энэ юу гэхээр мөрийдөө тоглож байгаад баригдсан Монгол Улсын гавья тамирчин Наранбаатар нарын 7 хүний байсан газраас нь мансууруулах бодис илэрчээ. Тэгээ энэ хэргийг бол цагдаагийн байгууллага шалгаж байна гэд. Тэгээ ямар нэгэн байдлаар нэгдүгээрт одоо хэлхэн зүйтэй юм шиг энэ одоо ингээл зэрэг одоо ингээл нэг бяртай чадалтай тэгэл одоо ингээд шүүхийн дээр суучаал хамаг амтныг яллаад идэг гэж хэлж бол ойлгоод багш үгэн. Тэгэхээр энэ нь бол тийм зүйл биш юм аа. Бид бол цагдаагийн байгууллагт шалгагдчихгаа одоо баримт мэдээлэлдэр тулгуурлаад тодруулга аваад хүргэсэн. За, энэ нь бол ямар нэгэн байдлаар шууд мансууруулах бодис хэрэгэлцэн байна, тэ? Тоглолцсон байна гэгүү ийм хэрэгээр саатуулагдаад үгүй шалгагдчихсан байна гэдэг ийм мэдээг л одоо түгээсэй. За, энэ нь бол одоо ингээд одоо бид нар одоо ингээд нэг ийм шүүхээс өмнө хүн одоо ялдаг энэ байдал би болгосон гэж ойлгож байгаа бол уучлаарай, тийм зүйл байхгүй. Цагдаагийн байгууллагаас тодруулаад гаргасан мэдээлэл байгаа. Энэ дээр манай тэр хэрэгт холбогдсон
шалагдаж байгаа сэжигтэн хүмүүс Монгол Улсын Гавья Тамирчин Наранбаатар за тэр хэрэгт бас шалагдаж байгаа инх чаргалан гээд манай сэтгүүлч Лодой Самбуунаар бол ингээд хөвгийн урал хийгээд олон нийтэд хандж исэн. Тэгээ би энэ мэдээл намайг ингээд хүмүүс ингээд нийгмээрээ шүүхэр зэрэг би яагаад ч ингээд бохимдоод идэг ингээд гомдоод шантраад идэг. Тэгээ яг энэ мэдээлэл дээр бол миний бүр яагаад ч юм бэ уучлаарай амар тийм нэг ине төрөд байгаа байхгүй юу? Яагаад инед хүрээд ивэнэ гэхээр зэрэг хуулийн байгууллагат одоо ингээд шалгагдаж байгаа хэргийн талаар мэдээлж болохгүй юм уу те? Одоо яг энэ мөрдөн байцаалтын нууц задлсан гэдгээр одоо энэ хүмүүс бол манайхыг ингээд цагдаад өгөх юм шиг байгаа. Тэгээ өгөөсэй гэж бодож байгаа юм. Тийм одоо тэр хүмүүс гомдол гарах нь бол тэр хүмүүсийн асуудал. Бид нар мэдээж бас мөрдөн байцаалтын нууц задлсан бол бид нар хариуцлага үлээнэ. За энэ нь бол анхны тохиолдол биш юм аа. Энэ мөрдөн байцаалтын нууц задлж байгаа гэдэг одоо тохиолдол бол анхны тохиолдол биш. Энэ хэрэгээр миний би ч одоо өнгөрсөн жил 6 гомдлоор тэний өмнөх жил 6 гомдлоор ингээд нийтээ 12 гомдлоор цагдаа дээр очиод мэдүүлэг өгч ийсэн. Тэгээ би яг санджгаагаараа өнөөдөр би яг ямар ямар асуудал дээр шалгаж ийсэн бэлээ гэдэг. Одоо энэ ерөнхийлөгчийн жин хоёр гишүүнд юу хийж байгаа вэ? Ерөнхийлөгчийн тамгын газрын ажлын албаны дарга үлээ. Улс их хурлын гишүүн байсан чи энэ хоёр. Энэ хүн болохоор зэрэг улс их хурлын гишүүн багта нэг хэргийн талаар нь бид нэр биччихсэн. Тэгээ зөндөөл хэргийн талаар биччихсэн л да жидүү мэдөө гэл те. Тэр дотроос нөгөө 800 хэдтийг оруулж ирсэн компаниуд дотор түүний нэг хувь эзэмшдэг ханилэг тайшир гэдэг компани. Хувь эзэмшдэг компани нь 800 хэдтаас хэдэн хүмүүсийг оруулаад ирчихсэн байдгийн. Тэгээ энэ асуудлаар бид нэр оо би нийтлэл мэдээ бэлтгэжсэн. Тэгсэн энэ хоёр гишүүн энэ хэрэг бол хууль хяналтын байгууллагад шалгагдаж байгаа. Гэхдээ энэ хэргийг задруулах хэсгүй байсан юм аа гэд намайг цагдаагийн байгууллагад өгсөн байдгийн. Тэгээ би очиж мэдүүлэг өгөөд тэр хэрэг хаагдсан байдаг байхгүй юу? Яагаад хаагдсан бэ гэдгийг 2-3 жишээ дурсны дараа хэлж өгье. За ингээд J2 гишүүнтэй холбоотой нэг юм хэрэг хаагдсан. Нөхөр сэтгүүлч өнөрцсөн мөрдөн байцаалтын нууц задлсан гэдгээр дуудагдаад тэгээ хаагдсан. За дараагийнх нь хэрэг гэхээр энэ нэгэн нэг олныг шуугуулж ирсэн нэг юм зүйл байгаа. Нөгөө тагнуулын ерхий газрын одоо хурандаа нар энэ халуун тогооны газарт те хоол идчихээд энэ архиныхаа шилээр нэгнийхээ толгойг хахалчихдаг. Энэ одоо баримтыг бид гаргаж тавьж ирсэн. Тэгсэн чинь тагнуулын энэ хуранда энэ төгс очир гэдэг энэ хүн за энэ үнэр цэцэг бол бид нар дээр гүйцэтгэл ажиллагаа явуулсан байна тий. Тэгээд гүйцэтгэл ажиллагаа явуулаад энэ мэдээллийг гаргасан байна. Тэгээ энэ асуудал нь өөрөө хууль хяналтын байгууллагад бас шалгагдаж байгаа. Тэгээ бас мөрдөн байцаалтын нууцад халдсан байна гэж намайг шүүхийн танхимд дуудаж исэн. Тэгээ бас энэ хэрэг хаагдаад энэ одоо энэ тагнуулын хуранда давааны ажилласаа халагдаад төгс очир нь тушаал буурч энэ асуудал шийдэгдчихсэн. За ингээи хоёр дахь хэрэг маань мөрдөн байцаалтын нууцыг задлсан гэд хоёр хэрэг маань хаагдсаа. За энэ тагнуулын ерхий газрын дарга гэрэл гэдэг хүнтэй холбоотой хүүгийнхаа нэр дээр алтны уурхатай. Тэгээ тэр алтны уурхай нь хууль сүрчөөд ажиллаад идэг. Байгаль орчныг сүйтгдэг. За бас ямар замаар ийм уурхатай болсон бэ гэд энэ асуудлыг хүндэжсэн. За мөн арцтын аманд тусгай хамгаалтай аманд одоо эхнэрийнх нь нэр дээр газар байдгаа гэд энэ баримтуудыг гаргаж ирсэн. Энэ нь бас нэг мөрдөн байцаалтын нууцад халдлаа, нэр төр талдлаа гэд энэ хэрэг бас хаагдчихсэн. Хамгийн одоо хөгжлийн банктай холбоотой асуудлыг бол одоо миний зүгээс л гаргаж тавьсан. За өнөөдрийн байдлаар үр дүнг нь бас хэлэх ёстой. Энэ үр дүнд бол олон нийт та бүхэн бас их үүрэг гүйцэтгсэн. Хоёр их найдын чимээгүй хулгай. Хоёр их найд гэдэг бол одоо манай улсын төсөв 14 их найд гэж бодход бол тий тодорхой хувийг нь эзлэхэр ийм амар том дүнтэй мөнгө. Энэ мөнгийг үл чимээгүй одоо салхинд хийсгч гисэн байсан. За хүл мэдээлэл хийх энийг гаргаж тавиад олон нийтийн дэмжлэгтэйгээр өнөөдрийн байдлаар бол он дуусгад нэг их найдыг нь төвлөрүүлээд за үлдсэн их найдыг нь бол одоо он гаргаад төвлөрүүлэхээр за энэ хэрэгт бол 80 орчим хүн
яллагдагч чаар татагдаад шалгаж байгаа юм том бүлэг хэрэг байгаа. За энэ яасан бэхээр хөгжлийн банкны нэг газрын захирал хүн Дэлгэр Сайхан гэдэг хүн 2.8 тэрбум төгрөгийн зээлийг гаргаж өгсөн байгаа юм. А зөрүүлээд 444 сая төгрөгийг ээжийнхээ дансаар авчээ гэд минийтлсэн. За тэгсэн энэ Дэлгэр Сайхан гэдэг хүн нь бол за тэгэхээр энэ нь бол үнэн байхгүй юу? Тэгэхээр зэрэг энэ хэрэг нь болоод ингэ шалгагдаж байгаа. Тэгээд энэ мөрдөн байцаалтын ус задлсан байна гэх бас намайг шалгуулахаар цагдаа тандсан. Би очиж бас мэдүүлэг тайлбараа баримтаа өгсөн. За хамгийн сүүлд нь хамгийн би нөгөө ойрын санаж байгаа энэ жишээнүүдэд хэлээд байгаа байхгүй юу? Хамгийн сүүлд нь одоо нөгөө малын вакцин ба штэ. Энийг одоо энэ тхгээс 3 дахин өндөр үнээр аваад тэгээд зүрх мөнгийг нь дарга нар одоо докторууд энэ хүмүүс хүүхдийн тасаар авсан энэ баримтыг гаргаж тавьсан. За тэр хүмүүс бас л мөрдөн байцаалтын нууц задлсан байна гэд цагдаад өгсөө. За эдгээр ингээ бүгд хаагдчихсан. Бүгд хаагдчихсан. А тэгээ яагаад ингээ хаагдсан бэ гэхээр зэрэг мөрдөн байцаалтын нууц задлахгүй гэдэг асуудал сэтгүүлч дээр яригдахгүй. Нэгдүгээрт яагаад тэгэхээр би одоо мөрдөн байцаалтын чинь нууцыг задлахгүй шүү. Задлан шүү гэд ийм тэр нөгөө авц тэрэгтэй танилцдаг тийм эрх бүхий одоо субъект биш. Тийм учраас надад мөрдөн байцаалтын нууцыг одоо хадгалах үүрэг байхгүй. Задлахгүй байна гэдэг бас үүрэг байхгүй. Тийм учраас би олон нийтийн мэдэх эрхийн төлөө энэ бүхнийг мэдээлдэгэ. Тэрнээс бол одоо ингээд хин нэгний бүксийг ухах гал ингээд байгаа зүйл байхгүй. За миний одоо нэг бодож байгаа зүйл гэхээр юу вэ гэхээр зэрэг одоо цагдаан тийм үү цагдаа шиг ажилдаг. Прокурор нь яг прокурор шигээ л ажилдаг. Шүүх нь яг шүүх шигээ ингээд асуудлыг тогтоочдөг бол бид нар ингээд мөрдөн байцаалтанд шалгагдж байгаа хэрэг рүү ухшууд үрээл мэдээлэл авах гээд байгаа зүйл ерөөсөө байхгүй. Яагаад энэ асуудлыг сонирхоод байгаа юм гэхээр зэрэг хууль хяналтын байгууллагад очиод алга болчихдаг. Хөө хилцэх хугацаагаар дууссан гэд хаагдчихдаг. Магдгүй нөлөөлөл ороод хонгил энтер гэж яриад алга болчихдаг тухайн хэрэгүү замхраад. За тэгээд цөөхөө хитэн төргөөр маш улсыг онцгийн хэмжээний хохирол учруулчаал 40 сая төргөөр торгуулаад өнгөрдөг. Энэ байдал бол газар авчихсан. Үнэндээ шүүх нь одоо ялцарчсан байгаа гэдгийг бол одоо зөндөө жишээнүүдээс та бүхэн надаар хэлүүлдэггүй сайн мэдж байгаа. Шүүх хинт хамгийн хатуу үйлчлэг юм бэ гэх юм бол энгийн иргэн. Монголын шоронгоор энгийн иргэдийн хүүхдүүд л дүүрэн байна. Үнчин даах хулгайлсан хүүхд 4 жил ял авчихсан. Шоронд байж гин. Сонирхоод одоо масруулах төрлийн байдсан ингээд сороод үзчихсэн хүүхдүүд Монголын шоронгоор дүүрэн байна. А яг одоо хулгай хийгээд олон нийтийг хохироогоод бусдын боломжийг хулгайлгаад байгаа хүмүүсийн төрийн ордонд энэ хүмүүс ингээл томилгоо хийгээл ингээл өөрснийгөө хаацаалууд бол байж идэг. Тэр яалтчгүй иргэдийн мэдэх эрхийн төлөө бид ингээд зайлшгүй энэ мэдээллүүдийг бэлтгэхээс өөр арга байхгүй. Өөр дөрөө эрсдэл дуудаад би өөрийгөө юунд унахыг мэдэхгүй ээжэж алгын цаас олдвол олон нийтэд мэдээлэх гээл явж штэ тий. Тэг ингээд мэдээснийхээ төлөө хэрэгтэн болчихдг юм уу? Тэг хүний эрхийн мэдрэмж гэж яриад байгаа юм. Одоо тэр бусдаа одоо шоронд байгаа хүмүүсэнд тэгвэл хүний эрхээ эдлэхгүй юм уу? Эсвэл одоо ингээд хэрэг хийчихэл бүгд ингээд гарч ирээл ярих юм уу? Тэгвэл тэр шоронд одоо 8,000 хүн байгаа юу те? Тэд нар бүгдээрээ яригэл дээ. Бүгдээр ингээд сонсгоё л да тэхүү гэж хэлмээр байгаа юм. За тэгэхээр ер нь бол энэ нь бол одоо ингээл сэтгүүлчд хүмүүсийг ингээл те гин буруутай нотлогдоогүй хахад наанан шүүгээд ээна гэдэг энэ зүйл бол бид нар нэгдүгээр хэрэгтэй ингээл мэдээлээгүй ийм хэрэг шалгагдаж байна л гэж мэдээлж байгаа. Энэ хэрэг ийм тэдний өдөр ингэж үлдгэгдсэн. Энэ хэрэгт 7 хүн сэжигтнэр дуудагдсан. Цагдаагийн байгууллагад бүртгэгдээд хэрэг бүртгэлийн хэрэг ч юм уу. Тэгээ эрүүгийн хэрэг ч юм. Ингээ үүсэд шалгагдаж байна гэдэг мэдээллийг л өгч байгаа юм. Тэрнээс бол хэрэг хийчихсэн юм аа. Тэ? Үлдчихсэн юм аа гэд тодорхойгоор зүйлийг үл хэлэхгүй байгаа. Энийг бас мушгиж гойволох хэрэггүй ээ гэж хэлчихмээр байгаа.
ер нь одоо тий яагаад олон нийт мэдгэдэх, яагаад уурлаад байгаа юм? Энэ дарга нарын одоо үйлс хэрэгүүдийг мэдээлэхэд яагаад уурлаад байгаа юм? Олон нийт мэдгэлтэй яагаад хааж боох гэдэг юм? Тэр айгүй сонирхолтой асуудал. Энэ олон одоо магадгүй хөгжлийн банкны асуудлыг гаргаж тавиагүй бол бүгд нуугаад өнгөрөх байсан юм уу? Бүр хоёр их найдын хулгай хийчихсэн. А тэгээд Монгол улс гадаадад нөгөө өрөө төлөх гэсэн чинь мөнгө байхгүй. Төсвөөсөө авах гэсэн чинь төсөвт нь мөнгө байхгүй. Бүгдөө нуугаад өнгөрөх байсан юм уу? Энэ бол хувь хүний нууц юм аа, хүний эрх юм аа гэд. За магадгүй тэр хөгжилтэй орнууд бол хүний эрх ярьж болох байх. А манайх шиг ийм одоо хулгай нь бүр газар авчихсан. Бүр энгийн одоо энэ сэтгүүлчд тэр бумын гэж бичгээр баг хүмүүс тоохгүй шít. Тэр бумын авилга, тэр бумын хулгай гэхэр үнийн дүн бүр тэр бум гэдэг мөнгө чи айгүй жижигхэн болцсон юм шиг. Яг энэ үед бол бид олон нийтийн мэдэх хэрэгний төлөө мэдээлэл гүйцэтгэж байгаа, мэдээлэл өгч байгаа. Яг уу гэхдээ залуучууд голдуу саналаа хэлж илээ. Бас хүлээгээд авахын авна, авчихна. Шингээгээд авахын авна. А шүүмжлүүдийн за ийм алдаа дутагдал байгаа юм байна гэдгийг нь бас мэдээл авчи. Тэр бол ерөөсөө асуудал биш. А асуудлын гол нь бол энэ бол иргэдийн мэд хэрэгний төлөө хийж байгаа л одоо ажил юм шүү л гэж бас хэлмээр байгаа юм. Одоо та нар хэвлэл мэдээллийнхэн зөндөө л одоо гаргаж тавьсан зүйлүүд байгаа да. Тэгэд одоо мэдээлэхгүй болохоор яах юм? За шүүх шийднэ, тэрний дараа мэдээлнэ гэхээр бид нар одоо нэг юм хитэ ажилгүй юм авгаачуд те. Очлоор тийм ингээл бахан сэтгүүлчд ингээл шүүх шийднэ гэж байж ах юм байна те. Тэгэхээр зэрэг тэр Justin Batku-гийн хэрэг та нар мэдчихэж байгаа штэ. Бүр 4-5 жил хойшилж гинөө миний мэдхийгэр. Тэгэл хойшлуулаад байлгаадах юм. Хойшлоол, хойшлоол ерөөсөө. Хойшлуулаад байгаадах юм уу? Тэгэхээр зэрэг тэрийг нь хүлээгээл авах юм уу? За шүүх шийдэх юм чинь Justin Batku-гийн талаар юуж гаргаж болохгүй шүү. Шүүхэл шийднэ гээл. Шийдэхгүй шүү. Шийдэхгүй шүү. Тэр Хаян Хирва гэдэг хүн авилга авсан гэж тогтоогдвол 40 сая төгрөгөөр торгуулаад өнгөрч шүү. Жидүүг гээд жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн мөнгө жинхэнэ жидүүчдтэй очиагүй. Манай их хурлын гишүүд хуваагаад авчихсан Монгол Ардын намын. Өнөөдөр жидүүгээр ял авсан гишүүн байхгүй шүү дээ. Хинч байхгүй. Шүүхийг хүлээхээр яг ийм л шүү дээ. Бодтой зүйл гэх юм бол одоо энэ хөгжлийн банкн дээр баахан гарын үсэг зурсан хүмүүс л одоо шүүх рүү явчихна. Яг тэр тушаалыг өгж байгаа, яг тэр цаана байгаа хүмүүс саарл ортон дотор л байна шүү дээ. Яг ийм нөхцөлд ингээд шүүхтэй итгээл ингээд хөвлөл нь юу ч ярихгүй байгаадах юм уу? Хүний эрх яриа. За наа жидүү авсан гişүүдийн чи ирэх шүү. Хүнийх нь ирэх шүү. Одоо ингээд мэдээлэхгүй шүү гэдэг ингээл байгаадах юм уу? Одоо төрөвчлийн банкн дээр барьцаа нь инэ гэд барьцаа тавихаар зэрэг барьцааг нь сулчдаг шүүх байгаад шин. Тодорхой бүлэгт үйлчлээд юу гэсэн үг юм бэ? Би өнөр цэцэг зээл авахдаа нэг машин барьцаалаад зээлээ авлаа. Тэнгүүтээ зээлээ төлөхгүй. Тэнгүүтээ би маш барьцаалсан машин авъя гэхээр зэрэг шүүх суллаад өгчихөж штт. Тэгээ энэ мөнгө хин төлөх юм? Тэлж тэр сүулт нь лефтний шүүгчд гэж баахан хүмүүс. Тэр хүмүүс бол ингээ бүлэглэл хэрэг намайлцаал ингээл явж идэгл хүмүүс байсан гэл одоо асуудал үүсгэдэл ажилласаа зарим нь халагдаад зарим нь одоо шоронд орчихсон юм л байгаа шьд. Тэгээ ийм шүүхэд итгэх юм уу? Ийм хуулийн байгууллагад итгэл явуудах юм уу? За яг манай хуулийн байгууллага манай хуулийн байгууллага бол иргэдтэй бол ир бар л та. Энгийн иргэдэд бол өөртөө нэг хууль нь бол ташуур. А эрх мэдлэлтнүүд бол одоо ингээд гуйл. Одоо энэ хөгжлийн банктай холбогдсон эргийг би хамгийн сайн мэдэж байгаа. Нэр бүхий 9 гишүүн байгаа тий. 9-ул ингийн энэ хүмүүсийнхаа бүрийн эрхийг нь төтгөлзүүлээд өгөөч. Энд хүмүүсийг чинь шалгая гэхэр зэрэг их хурлын хамгаалал шалгуулахгүй байгаа шүү дээ. Тэгээ
хууль хяналтын байгууллага дээр удаад идэг явдаггүй их хурл нь хамгаалаад идэг ийм нөхцөлд сэтгүүлч нар бид нар чимээгүй байгаадах юм уу? Монголд өнөөдөр үндсэндээ саарл ордонд одоо төрийн ордонд би ордон сурвалжлахгүй удажин л та сөрөг хүчин гэж байхгүй шүү дээ. Ардчилсан намын хитэн сайд болно гин үү засагт орно гин үү уралдаа гүйчихдэг тийм сөрөг хүчин байдаг гинэ байхгүй. Хитэн сайн муугаараа хэвлүүлж байгаа сэтгүүлч нар л байгаа шүү дээ. Тэр сөрөг хүчний чинь үүргийг гүйцэтгэж байгаа нь. За нэг гарын 15 уруунд багтандаа тийм хэвлэл нь бол. Тэг олон нийтийн төлөө дуугарсныхаа төлөө маш их олон дайсантай болдго юм байна. За тэд нар нэг торол баг хүслэл одоо ингээд элдвэр хилдэг юм байна. А тэрэнд бол нэг өвдөлт мөнгдөд гонёглож гутраад байгаа юм байхгүй. Одоо тэр одоо яг ингээд сүүлийн тэр жишээ болоод байгаа тэр хин блэ? Наранбаатар гавьяат. Тэр инх жаргалан өөр 7 хүн байсан тий. Тэр 7 хүний хэргийн материалыг тавьсан гэдэг юм. Юу ч байхгүй шүү дээ. Одоо энэ зэрэг рүү ороод үзвэл юу тавьсан энэ хардаа та нар. Тэгээ манайхан нэг мэдээлэл ингээд нэг нягтлтгүй ингээд аа зэрэг л тэгсэн юм байна гээл тэгээ шуурчих юм. Зааж өгч өдр орсон мэдээ байгаа. Олон нийтэд сэтгүүл зүй ажилласнараа маш олон ямыг илрүүлж байгаа шүү. Яг уу бид нарт санаатай, санаагүй, санаандгүй байдлаар алдчих юм одоо. Одоо тэрийг үнэнэл би хэлдэг шít. Би одоо нас нь одоо залуудад ийм юм уу? Яад гин ингээ алдаа заримдаа гаргачих юм. Тэр нь санаатай биш ээ. Тэ яг мэдээж зэргийг дэмждэг үзэгч уншигч маш их байгаа учраас Монголд өнөөдөр сая дагагчтай хэвлэл мэдээллийн хэрэгсэл телевиз сайт байхгүй. Зэргийн дагагч бол сая гарсан. За тэгээ бид нар энэ тэнцвэртэй ойлгох үүднээс өчигдөр энэ инх чаргал гэж залуугаас нь ярьслаг авсан байгаа. Яг юу болсон юм бэ гэд. За манай сэтгүүлч тэр анх хэргийн материал задлсан гэдэг байна. Тэрийг нь харуулч. Энэ дотор хэргийн материал юу вэ? Энэ гурван хүний зураг нь хэргийн материал юм уу? Бүр ойлгохгүй байгаа хэрэг. Энэ тэгээд ингээд энэ сарын 20-ны өдөр хаан улд үргийн Элси таврах байрны ийм тоотод ийм хүмүүс тоглож байсан байна. 8 сая төгрөг хураасан байна. Мансууруулах төрлийн бодис болон 3 грамын тариур 2 ширхэг байсан нэг илрүүлсэн байна гэдэг энэ цагдаагийн л одоо албаны хүнээс тодруулсан мэдээ тавьсан байгаа байхгүй. Тэгээ энэ одоо тэгээд юун тийм хаямар хавтас тэргийн материал энэ төрөө ойлгохгүй байгаа байгаа байхгүй яг энэ дээр бол. Тэг миний инээ түрээд байгаа. Тэгсэн инээхээр зэрэг одоо хүмүүс их том байна аа. Одоо яа тийгээ дандаа иймэрэ байхгүй байхгүй. Гэт ах юм. Ямар өнгөрөө юм бэ гинэ. Ойлгохгүй гинэ. Манайх цэнхэр тэмдэглэгээтэй тэгээд эрфорт мэрфортыг тоохгүй. Ерөөсөд энэ дээр нэг асуудал байхгүй. За ийм байна. Өөр асуултууд байна уу? Тэгээ ер нь бол одоо энэ сэтгүүл зүүн амин сүнс сэтгүүл зүү гэдэг чинь их сурвалж дээр тогтч байдаг л зүйл шүү дээ. Бид нар одоо ингээ зөндөөл баримтыг гаргаж тавьжсэн тэр дандаа л их сурвалжийн л мэдээл. Тэгээ их сурвалж одоо яагаад олон нийтэд хэрэгтэй юм бэ гэхээр энэ ардчлалын үнд зарчмуудын нэг шүү дээ. Яалтчихгүй. Бид нар их сурвалж л хамгаалахгүй бол энэ сэтгүүл зүүн нуруу унана. Энэ их сурвалжийн өгсөн мэдээлэл нь нийтийн хэрэг ашигын төлөө учраас бид одоо нийтлж тавьдаг.
нийтийн эрх ашигын төлөө материалууд өгөх юм бол тэгээ зэрэгт бол маш олон хүмүүс өгдөг. Энэ тэндгийн байгууллагын цэвэрлэгч хүртэл ханддаг шүү дээ. Цэвэрлэгч харуул манай одоо яадгийг шудраг үнэнийг хүссэн одоо энэ зүйлийг өөрөө илчлэх юм бол эрсдэлт орох гээд байгаа. Яг ингээд нэг хатуухандаа хэлэхэд заримдаа бол нохоод барьдаг мод нь бол явж байгаа шүү дээ. Гэтэ энэ их ялархаж малархаал айж байгаа дгаан бол байхгүй. Одоо тэр ялархдаг, айдаг, шантардаг үе юм уу юу өнгөрсөн. Үр дүнд хүрдэг манай сурвалжлагууд. Асуудлыг шийдэж чаддаг. Инхээр зэрэг урамшдаг юм билээ. Олон хүн дэмждэг, олон хүн хардаг. Бид олон л асуудлыг гаргаж тавьж ирсэн. Тэгээд хамгийн одоо сүүлийн одоо үр дүнтэй асуудал гэх юм бол одоо энэ хөгжлийн банк байна. Тэрнээс өмнө цагдаагийн хурандаа өөрийнхөө байранд мөрийдөө тоглоом барь тоглуулж ийсэн шүү дээ. Тийм үү дээ? Мартцсан уу? Тэрийг зэрэг илрүүлж гаргаж ирээд тухайн цагдаагийн хурандааг нь ажлаас нь чөлөөлүүлж ийсэн. Тэгээд тэр мөрийдөө тоглоом тоглуулж ийсэн газруудыг хаач ийсэн шүү дээ. Одоо энэ маш олон хүмүүс, маш олон иргэд, маш олон залуучууд машина байраа бүх амьдралаа тэр мөрийдөө тоглоомд чинь алдчихсан шүү дээ. Тэгээд бид нар сэрэмжлүүлэг болох үднээс мэдээлэх л ёстой шүү дээ. Одоо энэ хүмүүс өөрснийг өмрөөд байгаа хүмүүс тийм нэр алдартай мундаг гавьяат мавьяат хүмүүс байл шүү дээ. Энэ хүмүүс тэгээ яах гэж тоглосон юм? Тоглосон гэдгээ хүлээн зөвшөөрөөд л шүү дээ өөрснө. Өөрснө яага бие зүв авч яваагүй. Тэгээ тоглосон нь нуусангүйгээ. За ингээд лайва дуусгах уу? Уучлаарай жоохон эмоцтой ярьчих шиг боллоо. За тэгээд сүулт нь хэлэхэд нэг айгаад байгаа юм алга уу? Нэг тийм айгаал, хулчихнаал тий хүмүүс юу гэх бол гээл байгаа юм алга. Зүгээр өөрийнхөө энэ буруу зүйлийн төлөө дуугарч гал дуусна. Хин намайг юу гэж хэлсэн ч хамаа байхгүй. Хэн нэгний нүлгөөнд орохгүй. Хүмүүс зэрэгт итгэж байна. Итгэж байгаа учраас мэдээлэлээ өгч байна. Мэдээлэлээ өгч байгаа учраас зэргийн мэдээлэл бодиттой байна. Олон хүн дэмжиж байгаа учраас зэргийн мэдээ хүчтэй байна. Бүх асуудлуудыг гаргаж тавиад шийдүүлж чадчихжээ. Энэ сэтгүүл зүүн л үүрэг штэ. Үнэхээр хийж байгаа ажлаараа бол би бол өнгөрч байна. Сэтгүүлч дуугараад ихний төрөг олоод ирсэн тийм сэтгүүл зүв байхгүй яг үнэндээ. Тэр ихний төргөөр чи бид нар гадаад өрөө төлж байгаа шүү дээ. Дуугараагүй исэн бол байхгүй шүү дээ. Тэний юм торол хаягууд нэгэлд үү цайгуул янз янзаар хилнэ. Тэгээ тоохгүй ш тийм юмыг одоо тэр юмыг тоодог байсан бол үдээд сэтгүүл чигээд яах вэ тээ гэж бодож байна да. Дан тороо хаяг ямар ямар зурагтай. На тэр марламагийн талаар нэг ярьчих уу? Сонсох уу та нар? Марламагийн талаар дуусгах уу? Тэр их найт төрөг одоо оны төгсгөлөөр төвлөрнө. Тэрнээс нь би мөнгө төгрөг авахгүй. Тэр хөгжлийн банкны асуудал дээр над нэг унаад байгаа юм байхгүй. Битгий санаа зов. Харин баахан дайсантай л болж байгаа. Баахан амтны их шалгуулсан, баахан амтны шоронд хийлгэж байгаа, баахан хүмүүсийн хууль бус үйлчлэгцсэн тийм олон дайсантай л болж байгаа. Тэрэн дээр надад нэг унаад байгаа юм байхгүй. Тэгээ баахан цагдаагаар явдаг. Бүгд цагдаад өгдөг. Тэгээ нэг сайхан юм нь хуулийн сургалт сурж байгаа. Тэгээ одоо мэдүүлэг энэ төрийг өгөөд амар гоё өгч байгаа.
их гоё нэмэртэй байгаа. Тэгээ сайн сурна, өшөөч сайн сурна, өшөөч сайн нийтлэл мэдээллийг гаргана, өшөөч сайн нэгтлэн, өшөөч сайн алдаагүй ажиллана л гэж бодож байгаа. Өнөр халамцсан байна тийм. Харин халууцаад байна уу? Тэнэ халамцсан уу биш байна. Унах өдөр ирэндээ гинэ. Би нэг айхтар өндөрт гарчаагүй. Өндөрт гарчвал хэлий. Зүгээр л ажиллаа игээл явж байгаа юм. Тэгээ ажлаа хийж байгааг нь хүмүүс үнэлж байгаа юм. Тэг өнөөдөр зэрэг нэг 20 гаруй хүнтэй редакцаараа 5 сэтгүүлч, 5 зураглаач зэрэг мэдээнд гараад энэ тэндээс мэдээллийг бодтойгоор хүргэл явж байгаа. Тэнгээс нэг амар өндөр мөндөрт гараал, амар од мод болоол тий. Тэгсэд гай юм байхгүй шүү дээ. За марлмаа ярьч. За тэр юу болсон бэ гэхээр би ер нь нөгөө хойд сургуульд сураад байгаа. Тэгээ одоо яг нөгөө нэг юу н шалгалтууд эхэлчихсэн. Тэгээд айгүй их унших юмтай жоохон ажилдаа орч чадахгүй байгаа. Тэгээд нэг мэдээ харсан. Одоо бид нар бол нөгөө мэдээ бэлтгэдэг мэдээний төрлийн хүмүүс учраас ингээд бусад сайтууд дээр ямар мэдээ гарч ийна гэд. Тэгээд нэг бичлэг амар бичлэг явсан. Үнэхээр би ч гэсэн одоо хоёр хүүхэдтэй үнэхээр тэр бичлэгийг хараад бол тэр хүн үлдээгүй юм шиг. Тэгтээ хүүхэд юм уу, том юм уу мэдээгүй. Үлдээгүй юм шиг амар осол байсан. Тэгээд тэр бичлэгийг ажлынхаа групп чат руу явуулаад энэ хэрэгт хохирсан хүмүүсийн ар гэрийнхэнтэй уулз, цагдаа нараас мэдээлэл аваа. Энэ ямар учиртай юм бэ гэд. Тэгээ манай сэтгүүлч мэдтмээ. Аа тэр мэдээллийг авах гээд явсан. За тэгээ авах гээд гинтл орох гээд явж яхад нь юу би эмэн сайт дээр за тэр хосолд орсон одоо охин хөлөө тайруулах гэж байна. Хөлөө тайруулахад хүрсэн байна. Солонгос руу явах гэж байна. Эмчилгээ хийх шаардлагатай байна. Бараг л одоо хандив мөнгө хэрэгтэй байна гэд ийм мэдээлүүд гарсан. Тэгээд яалт ч одоо ингээ бухимдсан. Би чинь бас ээж хүн шттэ. Тийм ээ. Одоо би чинь хүн байхгүй юу та? Оо зарим хүмүүс л одоо амар хүн мөн гэж бодоод байдаг юм бэлгүй. Тэгээд наа хүн чинь одоо нэг хичээлийн хайжгаар уцаа шахаад наа хүн чинь хүүхд чимээр хөлөө тайруулахтаа тулцсан байна. Очиж эмчмэнээс нь яриа аваа гэсэн чинь манай сэтгүүлч мэдтмээ очисон. Тэгсэн чи ээж нь одоо манай сэтгүүлч мэдтмээд тэ уулцсан. Тэр охины ээж хоёр охин одоо осолд өртсөн. Хоёулаа 12 настай найзууд юм билээ. Тэгээд ээж нь гэсэн чи манай охин ингээд бертэд ирсэн. Нөгөө найз нь болохоор зэрэг гайгүй гадуур байгаа. А манай охин бол одоо хүл мөлөд тайруулахгүй яага муу ярьлаад байгаа юм бэ гэд мэдтмад хэлсэн байгаа. Тэгсэн чинь нөгөө мэдтмаа мэдээгээ бэлтгэхдээ хөлөө тайруулахгүй байна гэдэг байдлаар мэдээсэн. А тэгвэл нэг одоо алдаа гаргасан тэрэн дээр одоо хүмүүсээс уучлалт гуйчих гэж бодож байгаа. Тэрэн дээр зулгарсан гэдэг үгийг хэрэгэлсэн. Тэр ээж нь болохоор зэрэг гуйныхаа хоёр талд зулгарсан. Тэгээ хүнд шарх авсан гэж хэлсэн. А яг тэргээр нь гарч гэлсэн. Охин хөлөө тайруулахгүй гуйны хоёр талд зулгарсан. Зулгаралттай. А тэгээ хүнд бертэл авсан гэдэг ийм гарч өгсөн. Тэгсэн одоо зулгаралт гэдэг үгэн дээр нь л их дургуутсан. А тэгтээ тэр их би ингээд дургуутсаад байгаа хүмүүсийг бол буруутгаагүй. За хойштой мэдээж энэ дээр их юу яах хэвтэй юм байна. Хянамгай байх хэвтэй юм байна да гэд би ажлынтайгаа ярилцаад ингээд өнгөрсөө. За охины биеийн байдал ямар байгааг гэмтлээс цагдаагаас бол одоо нөгөө олон нийтийн шүүмжлээс айгаад өгөх чадахгүй байх шиг байсан. А энэ үед нь бол одоо ингээд зэрэг мэдээлчихсэн. Тэгээ яалт ч нөгөө олон хүнд хүрдэг учраас тэр одоо эффект нь бол биднэр дээр их өндөр туссан. Тэгээ цаашдаа бол анхаарч ажилланаа гэж хэлмээр байна. А 2 хоногийн өмнө, за 3 хоногийн өмнө мэдтмээ гимплийн одоо эмчээс нь яриа авахд бол охин одоо охины бие гайгүй байгаа.
гэж ярьсан байлээ бидгээ яриаг нь сонссон эм чих нь. А гэхдээ би бол одоо тэрийн битгий нэвтрүүлээ одоо бас дахиад ингээд буу юм болно гэд мэдээлээгүй. Тэгэхээр ямар ч исэн одоо санаа зовж байгаа хүмүүс хэлэхэд бол охин бол ер нь бол эмгэгээс гарахад бол тун төгсөн бас азтай охин байлээ. Тэгээ тийм амар бас тэр зэргээр үлдсэнд бол их азтай охин байна л гэж би бодсон. А тэр зулгаралт гэдэг үгийг хэрэглэсэн гарчиг хөөтөд тэгж одоо гарчгэлсэн нь бол одоо алтаа байсан юм байна. Тэгээд тэрэн дээр одоо олон нийтэд бухимдуулсан бол хөлцөлөгч ёо гэж хэлмээр байна. Тэгээ бас тэр мэдээлэл дээр бид нэр ажилласан Марлмаа гэж хэм байсан, найз залуу гэж хэм байсан, тэр хүн нь өмнө жолооны үнэлгээ яаж ийсэн асуулж ийсэн юм уугүй юм уу, Марлмаа ямар маршрутаар явсан, Марлмаа яг машина барьж явсан юм уугүй юм уу гэдэг бол зэрэг дээр бол мэдээлэлүүд орсон, тэрийг бол үзэгчид бол харсан байхаа гэж бодож байна. За нэг юм байна да. Тэгээд ер нь бол яг үүтэй одоо ингээд би бол нэг анх одоо ингээд сайтаа эхлүүлэхдээ ингээд ийм актер одоо үзэлтээрээ те хүмүүст хүрдэг байдлаараа бүр номер 1-т судалгаагаар орсон. Ийм том хэвлэлийг одоо үүсгэн байгуулад ингээд аваад явчнаа гэж би анханасаа бас яг ингээд мдээгүй. Зүгээр л ингээд өөрийн гэсэн ив мэдээл хэрэгсэлтэй болёо гэж гар утастай л ингээд эхлүүлж исэн. Тэгэл 5 жилийн маань одоо ингээд хөдөлмөрийн үр дүнд бол маш олон хүнд хүрдэг, зэрэг хүрдэг, маш олон хүний итгэлийг хүлээгээд авчихсан ийм том хэвлэл мэдээллийн хэрэгсэл болсон байна. Тэгээ би бас яг энэ том хэвлэл мэдээллийн хэрэгслийг удирдаад зохион байгуулад явахад миний бас тий туршлага дутчихын одоо үнэнэл хэлий. Би чи одоо нэг тийм актер боловсралтай амтан биш. Сэтгүүл зүгээр л төгссөн. Тэгээд л одоо хүмүүсийн шүүмжийг хүлээж аваад энэ ажлаа сайжруулалаа явна гэж бодож байгаа. Тэрнээс нэгэл нэг юм санаатай нэгнээс нь мөнгө аваад нөгөөгөөс нь ягаал ингээд байгаа юм байхгүй. А гэтээ одоо байхгүй гэд хүмүүс итгэхгүй л ах л та тэгэл цаг хугацаа бүгдийг харуулах байхаа л гэж боддог. Тэгж л бодож явж ирсэн. Тэгээ яг уг нь бол одоо ингээд хүмүүс юм болохоор зэрэг яашул, зэрэг мэдээлээ, зэрэг тгээ, зэрэг ингэсэнгүү, зэрэг тгсэнгүү гэл. Уг нь бол тээ зэрэг гэдгийн өмнө талд та нарт бол үндэсний телевиз гэж байдаг. Үндэсний телевизэд та бүхэн сар бүр мөнгө өгдөг шүү дээ. Тэгээд цаашлаад энэ юнивэшнэр дамжуулаад арилжааны бүх телевизэд та нар мөнгө өгч байгаа. Арилжааны нэг телевизэд сард 60 сая төгрөг одоо энэ үзэгчдийнхаа мөнгөнөөс авч байгаа шүү дээ. 60 сая төгрөг шүү дээ. Сард. Тэг ингээд яг энэ боддоор ингээд олон нийтийн мэд хэрхийн төлөө ингээд ажиллах үүрэгтэй олон нийтийн телевиз татвар төлөгчдийн мөнгнөөс жилдээ 20 тэрбум төгрөгөөр санхүүжиж ажилладаг. Тэгээ нэг ч олон нийтийн телевизийн сэтгүүлчийг чи инк гэж загнахгүй. Нөгөө зэргийн өнрөө гэх нөгөө номхон тэмээ ноолоход амархан гэдэг үлээ тээ. Ингээл дайрдаг, загнадаг, давшилдаг. А гэхдээ энэ нөгөө талдаа бас итгээд тээ надад итгэл хүлээлгээд энэ л ингээд чадчих байх та Энд ингээ болгочих байх та өнрөөл явал болгодгийм да гэд тэр ихтгэл байгаад бол их баярлж явдаг. Хамгийн сүүлд гэхэд одоо нэг ахыгаа урд өмнө говийн цэргээ ингээ ахыгаа алдчихсан охин уйлал манайх руу ярьж исэн. Ингээд ах маань цэрэгт байж байгаа нас орчглоо. Хүрээд ирээж сурвалжлаад өгөөч гээл. Тэгээ бид нэр гараал тэр хүмүүсийн бас амар хүнд те үхэл хагцал тулцсан дээшээ тэнгэр хол доошоо газар хату хаана хин тандгаа мэдэхгүй байж ижил одоо манайх руу ханддаг. Тэгэл тахвал шүнжэнгөө тахвал өглөө нь очивол тэгэл зүв зүгээр ив ирүүл сав саруул эсвэл хүүхдтэй хүүхдийн цогцыг ингээл ачаал явж байгаа тэр хаалгаар гарч байгаа эцэг эхчүүдийн дүр зургийг хараад үнэхээр өмөрсөн. Тэгэл асуудлыг сурвалжилсан тодорхой хариуцлагатсан албан тушаалтнуудыг олж тогтоосон
Тэгээ хариуцлага тооцуулсан тэр хүмүүс бүл бүгд ажлаа өгсөн. Тэгэл ийм байна да. За дуусчих уу? Хэдэн минут болчих вэ? Тэр хүмүүсийн хэлээд байгаа шүүмжлэл бол зөв штэ одоо зарим нь одоо хүний эрх ярьж байна те тэр үл одоо хүлээгээд авчих цаашдаа ажилдаа тусгаад авчих зүйлүүд байсан бас үнтэй шүүмжүүдийг өгсөн одоо та нартай баярлалаа мэдээж ажилдаа тусгаад явна а гэхдээ мэдээллийн ач холбогдол нь юу юм бэ гэдгийг бол сая хэлж өглөө. Өөр асуух юм байна уу? Та ингээд халууцаад жоохон хацруулаад ах шиг байна. Тэгэхдээ яг үүтэ ингээл одоо ян зүрээр л хэлнэ. Угаасаа ингээл хүсэн хүсээгүй ингээл олон дайсантай. Мэдээж ажил амьдрал нь хөндөгдөж байгаа энэ хүмүүс юу гэж хэлэх нь вэ? Тэр хүмүүсийн л одоо дур штэ одоо. Тэгээ би ч гэсэн миний эрх ашиг хөндөд байвал би ч гэсэн дуугаа суухгүй л байлгүй. Тэгээ нэг юм хүмүүсийг үгүй ятал ингээл явах л байх. Гэхдээ энэ бол нөгөө хийсэн ажлын л одоо харуулна гэж одоо хийсэн ажлын үр дүн л одоо харуулна. Би бол одоо энэ сэтгүүлч мэрэгчлэлтэй хайртай, үр дүнд байн хүрдэг, асуудлыг гаргаж тавих болгонд тэр нь одоо алдаа гаргасан албан тушаалтнууд бол хариуцлага хүлээдэг. За дээр нь энэ оны төгсгөлд бол маш би одоо энэ хууль хяналтын байгууллагынхан ч гэсэн баярлж байгаа. Авлигатай тэнцэх газар, прокурор, шүүх гэх тээ. Маш том одоо энэ гэмт хэргийн сүлжээг дэлгэж тавьсан. А ууны мөрөөр маш сайн ажиллаж байгаа. Улсын хурл ажлын хэсэг гаргаад ажиллаж байгаа. Хан хана засгийн газар маш сайн ажиллаж байгаа. Тэгэл бүгдөө хөвлөлтэйгээ ингээл дуугараад олон нийтэд шаардаал хөгжлийн банкны асуудлыг гаргаал тавьсан. Олон нийт маш хүчтэй дургуутсан. Энэ хүчтэй дургуутлыг эрх оригчийн одоо хууль хяналтын байгууллагын их соргог хүлээж авсан. Тэг хулгайд алдсан их найт төргө олоод ирнэ гэдэг чинь л үр дүн бидтийн та төвлөрөөд шít мөнгө ирээд шít те тэр их найд гээд амар их мөнгө те энэ мөнгөөр бол Монголд монголчууд одоо гадаадд тавьсан өрөө төлж байгаа энэ бол маш ажлын том үр дүн гэж бодож байгаа те үр дүнгээр энэ мэдчлэн шалтар болдор одоо ингээл зүйл яриад авах шиг ингээл үр дүнгүүдэд харуулад явуулна гэж бодож байгаа тэгээ зэргийг дэмждэг биднийг давдаг мэдээлэл байнга авдаг үзэгч нартай баярлалаа. Тэгээд шүүмжлэлээ юу хэлж байгаарэ? Ингүүл зүгээр юм биш үү? Миний одоо үнэр цэцэг наран гэд фэйсбүүк хуудас байгаа. За дээр нь зэрэг юм байна гэд сайт тим пэйж хуудас байгаа. За дээр нь зэрэг дээр одоо редакци утас байгаа. Өнрөө нэг ингээд ингүүл чи зүгээр юм биш үү? Магадгүй ингээд надаас өчнөө одоо салбарын мэдлэг надад байхгүй тэр мэдлэг мэдээлэл дээр нь энэ асуудал чи ийм байдаг юм аа. Танайхан ийм мэдээлэл ингэ гаргасан байна. Энэ асуудлаар нь ингэж тодруулвал зүгээр юм шүү гэд мэрэгжлийн арга зүй ийм зөвлөгөөнүүдийг үл маш сайн сонсно. Яалтчгүй л одоо маш олон хүнд зэрэг хүрдэг учраас зэрэг дээр гарч байгаа мэдээ олгон бол хүмүүст их сонирхолтой, зэрэг юу гэж бодож байгаа нь их сонирхолтой байдаг. Тийм учраас бас алдахыг бол хинч үгүйсэхгүй. Миний туршлага дутна, мэдлэг дутна. Тийм учраас та бүхэн бас надад заа зөвлөөрөө гэж хэлмээр байна. За ингээ бүгд нэг сайхан амарцгаагарай. Баяртай. Чатаар холбогдож санал шүүмжүүдээ хэлээрэй.
ойртой бол нэг сэдвээр араас явж байгаа. Тэр сэдвээ удахгүй гаргана. Тэр нь жоохон ноцтой. Төрийн байгууллагууд хэд хэдэн төрийн байгууллагуудыг оролцсон тийм хулгай хэрэг байгаа. Тэгээ баримт мэдээлэл цуглуулад явж байгаа. Хажуугаар нь Монгол улсын их сургуулийн хуулийн ангид сурж байгаа. Бага хэмжээгээр хичээл судлаад шалгалтуудаа өгөөд явж байна. Тэгээ сан шүүмжээ та бүхэн бас өгөөрэй, би бас харамгүй сонсноо. Шүүмжлээгээд өсрөхөөд уурлаад, ундууцаад, ойлаад ах юм байхгүй. За ингээ сайхан амарцгаагаарай. Баяртай. Манай редакцийн утас байгаа штэ. Тэр лүү залгаад. А уулзчуд арай чадахгүй шүү. Амар олон хүмүүс уулзъя гэж тэгдгийг тэгэд. Яг одоо чинь хэдэн сар ирлээ? Яг одоо бол шалгалтууд эхэлчихсэн, маш их цаагүй байгаа. А бичвэл тодорхой хэмжээгээр өдөрт бараг надад чи өдөрт 400 500 чат ирдэг. Тэгээд тэнчнээсээ орой унтахынхаа өмнө өглөө заримдаа эрт тусцсан үед ч юм уу эсвэл нөгөө фитнес дээр гүйлтийн зам дээр алхаж байхдаа бүгдийг юу яадаг хардаг. Тэгээ зарим тодорхой хэсэгт нь бол хариулт өгдөг. А ихэнхдээ бол маш их дэмжсэн тийм чатууд ирдэг. Тэгээ дэмжиж байгаа та бүхэндээ баярлалаа. Би та бүхнийхээ итгэлийг алдахгүй ээ гэж хэлмээр байна. За сайхан амраарай.